Зөөлөн үлэг салхин нийлэхээ зүрхний сайхан мэдрэмж төрхөл. Зөвхөн чамтайгаа зугаалмаар зүү чиг сайхан хайрын мөчээ. Чамайгаа би чинь хайрлая, чамтайгаа хослон нүлээ. Золбишгүй хайраа чамдаа би чинь орлоо. Ханашгүй хайраа хамтдаа эдлэн жаргая. Чинийхээ хайранд би аз жаргалтай. Ямар гоё юм бэ, Сувдаа. Харин тийм ээ хараа. Хоёулаа энэ шөнийг л өнгөрөөчих юм бол насан туршдаа хамтдаа байна гэж бодлоо. Харин бүр догдлоод байх. Йоо, маргааш хуримаа ирсэн. За. Сайн уу? За, маргааш хуримч боллоо шүү дээ. Тийм шүү дээ. Найз нь гадуур яваад бүх юмыг зохицуулж ирлээ заа юу. За. Та хоёр маргааш хуримын ордонд орлоо. Бөгжөө солилцлоо, тэгэл насан туршдаа хамт. Гоё. Ямар гоё юм бэ? Гоё юм бэ? Тэгээ би бас маргааш хуримаа хийх гэж байна. Чи юу? Тий, дөрвүүлээ хамт хийх хандаа юм биш үү? Хандаа харин. Яа, ёстой гоё. Тэгээд чинь яг нөгөө нэг яг хуримаа хийхийнхаа яг урд шөнө тэмдэглэдэг нэг баяр байдаг шүү дээ. Тэрийг хоёулаа явж бэлдъя. Тэгэх үү. Яагаад вэ гойн эрчүүдийн парти гээд мэд. Аа, гойн эрчүүдийн парти юу? Аа. За. Тэгээ найз нь бүх юм зохицуулсан байгаа заа. Би одоо байлыг авч явах хэрэгтэй юм болно. Би аа. Тэгвэл миний харин явчаад ирэхгүй лөө. Харин хүлээж ий за. Болох юм уу? Болно, болно. За, тэгээд өгөө. За, чи хүлээж гараа заа юу. Би чамд гэсэн маш их хайртай заа юу. За, харин хүлээж. Би бүр зөндөө их хайртай шүү чамдаа. Аа, юу н ялаа юм бэ хөөш. Яа, тэгэлгүй яах юм бэ? Аа. Найз нь мөнгө заасан бүгдийг даа заа юу. Амралт мамралт бүх юм зохицуулсан байгаа. За. Хоёулаа замаараа нэг хэдэн траст аваад тэгэл явъя заа юу. Чи бүх мөнгө л гаргах юм уу? Тий. Хөөш, би тэр траастнаас чи авцсан нэгийг авцсан шүү дээ би. Авцсан. Ганцхан нэг авдаг нь яаж байгаа юм тэгээд. Юу гэсэн үг, ямар тэр олныг идэж барах юм биш. Биш ээ, иддэг юм биш шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ? Би энэ трастыг хиам яриад биш ээ. Би ийм траст яриад байна. Ой, яана ийм траст яриад. Бааранд орно заа юу. Энэ шөнийг хамтдаа өнгөрөөе. Бидний сонголт шоудаа сайхан залуу уураглах. Цагдаа ирвэл шууд нуугдах. Чимээгүйхэн хурдан мултах. За, ингээд шоуг эхэлье. 2 3 Hot disco, hot disco, hot disco, disco hot. Гоё охидууд, гоё охидууд, hot disco, disco hot. Hot disco, hot disco, hot disco, disco hot. Hot disco, hot disco, hot disco, disco hot. Би дуртай юм яг л ийм л дисконд та хоёр миний нүдэнд дөрөв болж харагдаад хөл гуйваад хүзүү хөшөөд нүд ам минь бүрэлзээд би гэдэг хүн үүлэн дээгүүр нисээд. Учийн өнгөн шар, шар ягаан ногоон хар гэт үдэшлэг нар гартал үргэлжлэн буяар гэт хөгжмийн хэмнэл бүжгийн хэмнэл намайг ганцууруулаад өөрөөр хэлбэл энэ хэлбэлзэл намайг солиоруулаад. Байлаа байж. Яа. Яа. Яа, бэж бэж яа. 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 Яа, бэж бэж. Яа. Би өнөөдөр ууцсан байна, ер нь жоохон муудсан байна. Ууж идэхээ хэтрүүлсэн байна, ухаанаа бүр алдсан байна. Ухаан дотор ухааны шиг мэрэгэн хэлээр өвчсөн байна. Өчигдөр би яасан бэ? Өөрийгөө бүр мэдэхгүй байна. Өвдөг тохой шалбарсан байна, өрөөс нь нүд хөхөрсөн байна. Хүнтэй би муудаагүй, би зөвхөн нэг хүндүр байна. Хөшиг минь хаагдсан байна, кадр минь тасарсан байна. Байжи байжи найзаа байжи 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 байла байжи дэлхий аймаар хурдан эргэж гэж. Өчигдөр би дайсан, өнөөдөр би майжин хамтаа шараа тайли, дараа нь тэгээд хайли. Байжи байжи дэлхий аймаар хурдан эргэж гэж. Би нүрээ авчих. Аа, дэндүү болчих. Өө, энэ зогсож байна. Ямар аймаар залуучууд вэ? Хөө, яаж За, мөн шүү дээ. За, чи яасаа мэдэж гин үү? Энэ хараа шал согтуу байсан хараа. Өчигдөр манай энэ зочид буудлын хамгийн гоё үзмэр болгоцоо юу. Амьд тогсон юм эмэгтэйгийнх нь сүүлээс нь зулгааж хагаад эрэгтэйг нь ямар хөөрхөн тогос вэ гэд хүзүүг нь мушгиад алчих юм. Хэн? Би юу? Үгүй юу би юу гэж чи хоёр гараараа тогсны хүзүү мушгиснаа санадаггүй юм уу? Эгчээ нөгөө буудлын чи үүднээс гоё хоёр тогс уу? Тийм. Та хэдийг орж ирэхэд эрэгтэй эмэгтэй хоёр тогс ухтай үсттэй энэ чи. чи. Чи ямар тэнэг юм бэ чи? Яаж За чи нэг хүн хэлэлцэхгүй за юу? 15 литрийн аквариум дотор байсан 10 алтан загас 2 мичнаас 4 склер байсан 224 дахь плитк хийгээд залгаад тэр чигээр буцалгачих юм. Ой, та тэгээ болиулахгүй байсан эгчээ. Юу болиулахгүй яасан гэж би загасны шилэнд дуртай хүн гэж тэрүүгээр хашгирсан гिचтэй. За энэ эд эрхтнээ авч үз за юу. Амьдралдаа нэг давхраас таван давхар хүртэл зөвхөн дагзаараа дээшээ доошоо гардаг хүнийг харлаа. Нэг давхраас дэг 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 гэж дахиад доошоо таван давхраас дэг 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 гэж толгойгоор ямар Яа. Ээлтэй. За тэгнэ тэр. Маа энэ эд эрхтнээ авч үз. За тэгээ болиулахгүй яаж байгаа юм бэ? Одоо тэгээ үлдсэн насаа 30 мэл халимагтай өнгөрөх чи эндэх юм аа. Одоо яг үсээ энэ хүртэл нь урт ургуулад ингээ бүтээгээ самнахаас тээ тийм ээ. Тэгэхээс тэ одоо би. Эгчээ ёстой юу ч санахгүй байна өчигдөр нэ. Санахгүй гэдэг юм одоо ийм их юм чи юу санахгүй байна уу? Санахгүй. Зөндөөн амьтан цааш нь харуулсан за юу. Одоо та хоёрыг амьтан болгоно. Эрүүл болсон цаг чи амьтан болгоно. Хүү санахгүй байгаа юм уу? Сануулаад өгье дөө аа? Нэгт юунд санаа бузов, хоёр амьдрал тэр чигээр шоу, гурав замаасаа хазайгүй яв. Нэг, хоёр, гурав, дөрөв, нэг шоудсан төлбөрөө төл, хоёр хонсон өрөөгөө төл, гурав эдэлсэн зүтгэсэн бүхнээ төл төл төл. Санаж гин үү, мэдэж гин үү, манай харагчдаа! Ямар нэг юм санаж гин үү? Чихэн дотор чи ямар нэг юм шуугиж мэдэгдэхгүй байна уу? Үгүй юу ч санахгүй. За энэний төлбөр бол нийтдээ 5 сая 425 350 төгрөг. Хэд Хэд гэлээ? 5 сая 425 350 төгрөг. За болоо. Тийм амар. Арай бас юу юм бэ? Юу гэсэн үг юм бэ чи? Ганцхан шөнийн дотор уу? Чи загас аквариумтайгаа 3 сая төгрөг. Тогс нь өөрөө 2 сая төгрөг аа. За одоо тэг За болио тийм яа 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 Я байж За төлөе төлөе За төлөе төлөе гэж. За төлөе тавьчих. 5 сая 425 350 төгрөг биш үү? За мөнгө авахгүй. Чи өөрөө даана гэж. Юу их чи яг одоохондоо яг бэлэн мөнгө байхгүй юм л та. Тэгээд Та урьдчилгаа болгоо энэ нэг 60 төгрөгөөр энийг авч байгаа. чи хүн доромжлоод байна уу те? А нэр их чи энд нэг хэдэн траст байгаа энийг авч байгаа. За хурдан. Энийг авч. Чи хүн доромжлоод байна уу? Үгүй төлнө шүү За дээ. наадтай штэ. Юу болохыг нэг үзээтэй төгтөө. Яг ч юм бэ хөөе. Төлнө шүү дээ ихтэй. Үгүй яа. Ээлтэй. Тооцоогоо хийгээгүй хүмүүсийг хоёр давхраас шидүүлж байгаа. Yeah. Би хэвшгүй алтан загас юу үлхэр гэж бодоо юу? Мөнгө төлөхгүй бол би цагдаад хэлнэ. За. Дургүй хүрвэл дээр шидэн за шидэн шидэн за. Өшөө илүү нэгхэн за. Ойлгосон бол одоо ингэж төл за. Дургүй хүрвэл дээр шидэн за шидэн шидэн за. Ойлгосон бол одоо ингэж төл за. За. Одоо төлсөн дээр за юу. За. Явцгаая. Яаж байгаа юм бэ их чи? Хоёр давхраас шидэж байгаа. Одоо 25 минутын дараа мөнгөө төлөхгүй бол таван давхраас шиднэ ойлгосон. За. Э ямар тэртэй архи уучихсан бэ хөөе. Юу болчихсон юм бэ? Я. Би шууд юу юу Мэн. Газар шороо мэн. Галгалдаа мэн. Юу болоо? Хэн бэ? Юу гэдэг вэ? Газар шороо мэн гэж. Амар юм гарч яана унадгүй. Амарч яасан? Амрыг Сайн байна уу? Газар шороо холбооны тэргүүн ээ. Хэн? Та. Би юу? Та урчин Монголыг сайн сайхан болгоё гэж газар шороо холбоо байгуулсан. Хэн бэ байлаа юу? Шөнө үү? Тэ. Ганцхан шөнийн дотор. Яг л үгүй яах вэ? За гүү илүү. Энэ хүн бол үнсэн товар хөдөлгөөний тэргүүн Тавдэнгэр. Цаадах нь золбин хүүхдийн холбооны тэргүүн. За бүх юм бэлэн болсон. 22-ын товчоогоор 150 м зэрэг, Баян зүрхийн товчоогоор 60 м зэрэг, засгийн газрын ордон тойроо 150 явган цэрэг байна. Дохиогоо. Яг ч. Засгийн газрыг цэргийн хүчээр авъя. Аа. Хөөш шиш юу вэ? Яах юм бэ хаа? Би биш ээ. Улс төр рүү яваа орчих юм шиг. Тэгэлгүй яах вэ? Чи ямар юм бэ яваач. Хэн би юу? Тэ. Яасан? Урьдчилан чи хөхүүл хүүхдэд өрх толгойлсон эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн болсон. Аа. Би юу? Тэгэхгүй яах вэ? Өчигдөр орой юу? Аа. За болио би тэгээд юу гэх тэр хүмүүсийг чи. Хөхүүлэгчүүд минь гэх юм ааши. Үр хүүхдүүд минь гэх юм уу? Тэгээд л орилоод байсан та. Боль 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 боль. Та хоёр цусан тангараг өргөөд хоёр ширхэг нохойн көл, гурван ширхэг муурын цуцсаг, хоёр ширхэг гагаан тоорой алж цусан тангараг үйлдэж цусыг гуд гуд идэлж залгиалсан. Юу уусан юм уу? Тэгэхгүй яах вэ? Үлдсэний бид гурав уусан энэ хүнийг зөвдсөн. Болохгүй шүү дээ тэр чинь. Дахиад Юу яа л та. Энхийн байдлаар шийдэд хөө энхийн байдлаар. Оновчиж худалдагдсан байна. Дөндөм молдож. Тийм байна. Та хоёрыг би өөрийн гараар цэвэрлүүлнэ дээ. Та хоёрыг халлаа. Бид энд өөрсдөө тэргүүн боллоо. Явцгаая. Газар шороо минь. Газар шороо минь. Галголом минь. Чи одоо юу болоод байгаа юм бэ? Хөөш. Яа харьяа харьяа. Эндээс явсан яв. Суулдаач. Хэн бэ? Босс ч бай. Суу. За. Явах гэдэг юм өсвөө. Одоо манай босс энэ байж байгаарай. Боссоо. Та өөрөө босс биш. Боссоо. Чи юу болоод байгаа юм бэ? За яасан. Контейнер олсон уу? Хоёр контейнер олсон. Хил мэл гаргах гээд гайгүй зүр царай юм олсон юм байгаа. Гайгүй. Бараагаа ачсан уу? Хоёуланд нь ачсан. Өчигдөр үү? Аа. Контейнер хаана байна? Энд сууж байна. Наадлага нь одоо хэдэн тооных юм бэ? 40 тооных. Цаадлыг нь хэдэн тооных юм? 20 тооных. Энэ ямар хөгийн царай муутай контейнер вэ гэж. Аль? Яг ч юмд бараа ачиж байгаа юм чи одоо. Аль нь вэ? Тэр цаадлынх нь. Харалдаа чинь хаврын тэнгэр шиг хаашаа царайтай шаар байна шүү. Яг ч юмд ачиж байгаа юм чи. Боссоо мэдээгүй шүү дээ. Харалдаа чи. Одоо нь одоо умус уу гитай юу энэ одоо юу? Одоо яана? Чи юмд бараа ачсан гэж одоо зөвхөн. Уучлаарай боссоо. Юу уучлаарай гэж. Наадлынх нь ямар шүү вэ? Наадлынх нь яг нэг өвлжөөндөө бууцаа ижиг малисан цаадсан цаагаад явдаг. Ёо одоо яах нэгэнд ачсан юм бол паспорт нь байна уу? Бай. Алуу өгөөд. Бай. Аятайхан контейнер ол гэдэг чинь. Харин тийм ээ. Энэ наадлынх нь хэдийн хилийг? Дөрвөн хил. Цаадлынх нь хоёр хил. За маа. Одоо хааштай ачсан юм чи одоо яах. Юу? Маргааш орой шөнийн 03 цагаар Америкийн нэгдсэн улс явна мэдв үү? Америк Явна. Тий. Америк рүү. Тий. Баярлалаа. Зүгээр зүгээр зүгээр. Йоо лайтай аа. Яа. Баярлахаас өмнө та хоёрт нэг хэлэх юм байна. Одоо ч юм идэхгүй, уухгүй, нойлд орохгүй, морь харахгүй. Хоёр талаа битүүл. Яаж Яаж байгаа? Бараа ачсан байгаа. Юу бараа? Чи хэлээгүй юм уу? Хэлсэн шүү дээ энэ хоёр согтуу байсан ба боссоо. Өшөө. Юу? Хар тамхи ачсан байгаа мэдв үү? Юу яхаа больё ёстой больё. Хой хой хой. Тэр ёстой орооч баха. Ёстой больё яхаа. Ёстой бусдаараа бууцаа шүү шиг. Больё. Бусдаараа ёстой тийм орооч. Өөр юм. Юу гэсэн үг юм бэ та хоёр өшөө? Чи одоо ярьсан юм уу тохиргон? Бараагаа буцаагаад авчил та. Оо, дахин дахин ажил болгож байгаа зүгээр. Аль бодоолкоос. Яг ч. Бараагаа ав. Юу энд байгаа юм уу? Бууцаа больё яхаа больё. Дөрвөн хилийг залгисан шүү дээ. Яхаа яхаа. Ой бараагаа ав. Больё яхаа баяхаа бити яхаа яв яхаа больё яхаа. Ямар балиар айдаг хог байна гэж шүү. Хөөш бараагаа ав. Чи хоёр хилийг залгисан байгаа. Чиний ходоодонд байгаа. Гялгар утаа хар тамхи байгаа. Гаргаад өг яхаа. Гаргаад өгөө. Аа тийм яхаа яв яхаа. Чи яах юм? Яах юм бэ яхаа? Шоронд орно шүү дээ яхаа. Юу сүртэй чи нэг 15 жил суун. 15 жил байх дээ. Би маргааш хормоо хийх гэж байгаа шүү дээ. Тэгвэл бараагаа авъя. За явъя гаргая гаргая. Паспортыг өг. Энэ ёстой хөгийн контейнер байгаа юм даа энэс. Чиний царицыг хар даа. Харин тийм ээ. Энэ хил дээр ёстой яг фактлах контейнер харагдаад байгаа байхгүй энэ одоо. Зүгээр хар даа чи. Зүгээр харчаач тий. Энэ яг фактлнаа. Энэ наадах болж байна болж байна. Хөш. Юу? Юу ячиж болохгүй юу? Энд байгаа нөгөө бараа шүү дээ. Тий. Тэр ийш ачиж болохгүй юу? Энэс поолны ачсан байгаа шүү дээ. Яг би маргааш хормоо хийх юм аа. За тэгвэл яаш. За авъя. Ой за больё больё больё. Яах вэ яах яах. Зүгээр байр байрандаа байж гаргах чи гаргах. Гаргах уу? Гаргая. Ха. За чи хил дээр зүгээр хараарай чи. Энэ ёстой хогийн контейнер байна дөө. Аха. Маргааш 2 цагт нисэх онгоцны буудал дээр бэлэн байгаарай. Йоо чи юу болоод байгаа юм бэ? Хамт явсан найзууд минь шоргоолж хүртэл нэг нэг худагд унахаар татаад авдаг үсттэй. Найздаа туслаач дээ. Найз минь явдаа, чи минь явдаа, яагаад заавал амьдрал чамд гадуу хөдөө хандна вэ? Бид нар хандыгаа дуурсан санаа харуулсан сун. Өө найз минь чи бидний хаана вэ? Ээлдээ. Арайч дээ нэрээ. Одоо тэр яах юм бэ? За би нааш нь ороод ирээ. Бошоо явцсан эндээс. За сайн байна уу? Батгэрэл гэж өөр нь үү? Болио юу? За ёстой их баярласан шүү. За ингээд сайхан сэтгэлтэй та бүхний сайхан сэтгэлийг чи хүндэлж эрүүл мэндийн яамнаас энэхүү цэцгийн багадаа. Бэлгэлж байна. Баярлалаа. Яатсан болоо? За тэгээд Хүмүүдгийн нийгэмлэгээс хүндэт донор болгож энэхүү өргөмжлөлийг бас гардуулж байна. Баярласнаа илэрхийлнэ. Яатсан болоо? Ямар ч байсан нэг хүнд буян болсон юм шиг байна. Аа. Сони. Буруу олсон би буруу олсон. Яг тийм ээ би буруу олсон. Яахын аргагүй энэ залуу өөрөө. Юу? Хоёр буруу өгнө гэсэн. Ёстой сайн залуу чи юу? Үгүй ахаа би болохгүй штэ ахаа. Дүү нас залуу амьдрмаар байна штэ чи. Харин тийм. Үгүй ахаа би өөрөө бөөргүй яах юм бэ? Чи миний энэ устдсан хоёр бөөрийг авах юм байна. Ээ л ахаа. Баярласан шүү бөөрөө өгсөн баярласан. Ээ Яаж байгаа юм бэ чи? мэдэхгүй. Энэ бүдүүн залуу чи бас ёстой жинхэнэ эр хүн шүү. Яасан ахаа? Чи ёстой жинхэнэ эр хүн. Хөөх нэрээ чи ахтай байж та. Оо за болоо юу гэж байгаа юм бэ ахаа? Юу вэ? Болохгүй штэ. Юу вэ? Тийм ээ чи өчигдөр согтуудаа Яаж? түрүү учиргаагаа өгнө гэсэн шүү дээ. Ээ. Баярласан шүү. За ингээд маргааш мэссэн ширээн дээр уулзацгаая. Хагалгаа амжилттай ч болж магадгүй, амжилтгүй ч болж магадгүй. Цус алдаж магадгүй, алдахгүй байж ч магадгүй. Нокаутнаас гарч ч магадгүй, гарахгүй байж ч магадгүй. Үхэж ч магадгүй, үхэхгүй байж ч магадгүй. Сэхэж ч магадгүй, сэхэхгүй байж ч магадгүй. За ингээд маргааш уулзъя. Яасан муу ярьтай би та. Чи болж идэх үү? Юу болчих гэж та хоёр чи энэ дээр гарын үсгээ зураад дээрэс нь натруу дээр баталсан шүү дээ. Одоо ингээд маргааш уулзъя. За баярлалаа. Тэрнээс гадна болохгүй энэ дотор чи хаасан юм бараа байгаа шүү дээ. Баярлалаа. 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 Үгүй ээ, Аги. Чи хурим болох гэж байхад энд юу хийж байгаа юм бэ? Бочирхоогоо өгөх гэж өгч байна. Үгүй ээ, байлаа. Чи ямар муухай хүн бэ? Чи ийм хүн байсан юм уу? Чи мэдсэн юм уу? Мэдэхгүй. Бүх юм энэ алтан гэрлээс болсон ингэсэн байхгүй нөө гойн ирчүүдийн парти хийгээд ирсэн байхгүй юу? Тэгсэн чи газар шороо гэдэг холбоо байгуулаад тэргүүн тэрнээсээ госгдсон. Тэгээ хоёрыг хар тамхи газар хоёр бөөрөө өгсөн одоо би тэгээд За хүүхдүүдээ залуучуудаа. Хөөе залуучуудаа. Ах эгч нар ч нэг ийм ажил зохион байгуулсан юм а. Юу гэхлээр залуучууд та нар амьдралынхаа анхны алхмыг архинаас эхэлж болохгүй гэдгийг та нарт сануулах гэж ийм тоглоом зохион байгуулсан. Тоглосон юм аа. Сюрприз! Тоглосон юм уу? Тийм ээ, тоглосон юм аа. Тоглосон юм уу? Ямар тийм. Надад дурсан зүрх бүхний төлөө. Намайг баярлуулсан хүмүүс бүгдийн төлөө. Намайг гэрлэн хурцлсан юм бүхний төлөө. Насны сайхан үнэнч нөхдийн төлөө.